Very important platform for regional Энэхүү яриа хэлэлцээ нь бүс нутгийн хамтын ажиллагааны чухал эндэр юм а. Нэгдсэн үндэстний байгууллага өнгөрсөн 10 жилийн хугацаанд Улаанбаатарын яриа хэлэлцээг тууштай дэмжсээр ирсэн бөгөөд цаашлаж энэхүү санаачлагыг үргэлжлүүлэн дэмжих болно. Дэлхий дахинд тодорхойгүй нөхцөл байдал, хуваагдал гүнзгийрч буй энэ үед олон талт үйл ажиллагаа, ялангуяа Улаанбаатарын яриа хэлэлцээ зэрэг санаачлагын ач холбогдол урд урдынхаас илүү нэмэгдэж байна. Монгол улс олон жилийн турш Зүүн Хойд Азийн аюулгүй байдлын асуудал гарах гүүр болон эерэг бөгөөд бүтээлч оролцоогоо хадгалан ажиллаж ирсэн гэж үзэж байна. Түүнчлэн энэхүү баг хурал залуучууд, эмэгтэйчүүдийн оролцоонд онцгойлон анхаарал хандуулж буй нь туйлын чухал байна. Би энд байгаадаа баяртай байна. Нэгдсэн үндэстний байгууллага цаашдаж Монгол улсын түнш байх болно. Монгол улсад гүн талархлаа илэрхийлж байна. Dialogue is very important.